Болж шүү, болж шүү. Нямка юу. За. Одоо энэ урлагийн үзлэгээс ангаахын одоо энэ төлөөлөл одоо чи наат үзүүлбэрээр л авч гарах юм байгаа шүү дээ. Чи тэр бусад оюутны зөвлөлийн дуу хуурай бэлдэж гэнэ үү мэдээ тэр тэр мөнх сайхныг дуудаатахаарай. Аа яа. За за ангаахын салбарт олон жил багшилж байна. Олон сайхан алтан галтай эмч нарыг төгсөглөө. Эннээс илүү буян гэж хаана байх вэ тэр юм. Энд нэг анги байна. Ооц. За сайн байцгаана уу? Сайн та сайн байна уу? За яг чи яваа хүмүүс үлээ? Аа өвөө А? автобусны билет авах гэсэн. Автобусны билетийг эндээс авдаггүй шүү дээ. Тэр деканы өрөөнөөс очиж ав заа юу. Аа, за. Хөөе хөөе. Та хоёр нөгөө нэгдүгээр курсын оюутнууд уу? Тий. Хаанаас ирсэн? Баян онгороос. За. Багш нь нэгдүгээр курсын оюутан болгоноос нэг асуулт асуудаг юм л да. За өндрөөс нь асууя. Миний хүү нь яагаад эмч болъё гэж бодсон бэ? Яасан? Мэдэхгүй. Аа? Би бол ёстой энэ талаар бодоогүй юм байна. Зүгээр би өөрөө нөгөө их цагаан өнгөнд их дуртай л да. Тэгээд би өөрөө нэг тараг уугаал тэгээд би юу яриа явчихв би. Юу гинэ? За за. Жижигхэн хүү яагаад эмч болъё гэж бодсон юм? Аа би нөгөө манай сумын эмч Баатар намайг тарихдаа амар өвдгөж тарьдаг байхгүй. Одоо намайг төгсөө очиход тэвхтэй гарцсан байна. Тэгээд би очиж өгшөг авнаа. Хой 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 нүгэл хой. Тэгэж ярьж болохгүй шүү. Эмч гэдэг чинь цагаан нөмрөгтөө бурхад гэсэн үг ойлгосон уу? Одоо би тэр бурхан уу? Тэгэлгүй яах вэ? Тэгээд ээ бурхан бод. А өвөө За. нэг зүйл асуух гэсэн. За. А тэр нөгөө задлан хийх хүний сургуулаас тавьж өгд юм уу? Өөрөөсөө олж ирд юм уу? За ер нь бол өөрсдөө л олно доо. Өө одоо нөгөө должиг чи би муу байсан яасан бол. Юу ч гэсэн залгаал үзье. Хой хой нүгэл юм нүгэл юм хой. Яасан тоглоом даадаг хүүхдүүд вэ? Яв автобусныхаа билетийг ав. Яанда яа. Эхэндээ ч оюутнууд юм ногоон ороод ирдгийн. Алстаа мундаг эмчнэр болно. За багшаа бүгдийг дуудчлаа. За сайн байна. За та нарын тэр нэг урлагийн үлгийн дуу хуур сайхан бэлдэж гин үү? Бэлдэж байна багшаа. За хойш мөнх сайхан. Аа? Би одоо чамаас нэг юм асууя. За. Чи одоо энэ ангаахын сургуульд энэ хэдэн жил сурах гэдэг байгаа нөхөр вэ? Уу яах вэ? Хөөхгүй сурч л хийх ажил юм биш. За. Босооч чи нашрын дээрээс. Яасан? Өр ширэнд орох чинь дутаад байгаа юм ааши. Ширээн дээр суух өрөнд орд юм. Тэгэлгүй яадаг юм чи. Хүү лавхан суугаад авъя. Яаж байгаа? Шавн нэг банкнаас зээл хөцөлж байгаа. За. Зээл чи өрөө өстэй. Өрөнд ороорой, өрөнд ороорой, өрөнд ороорой. Тийм байгаа үстэй. Тийм биш тийм чи. Хөбэ. Яаж байгаа юм? Цалингийн зээл бүтэг. За за хөш. Аа. Тэрнээс гадна багш нэг юм ярив. За. Нүүр ам судлалын жижигэ гэдэг нэг нөхөр байна. Тий. За тэрийг жоохон хичээлдээ анхаар гэж хэл заяа. Юм юмнаас хойш чангаас. Эй. За юу вэ? За. Сайн байна уу багшаа? Сайн байна. Сайн багшаа. Сайн байна уу гшаа? Яа на энийг харахаар цагаан нөмрөгтөө чөтгөр шиг харагдаад байна юм. Яагаад вэ гшаа? Гэхдээ чи одоо хичээл номоо сайн уншил та чи. Уншиж байгаа шүү дээ гшаа. Би өглөө өдөр орой байнга л уншиж байгаа шүү Гэхдээ дээ. тэгээд яагаад тэр асуулт хариултан дээр унаад иддэг юм бэ? Аль би чамаас нэг асуулт асуу энд хариулаад. За. За, хүний шүднээс хамгийн сүүлд ямар шүд ургадаг вэ? Оо наа чи амархан шүү дээ гшаа. За. Хамгийн сүүлд хиймэл шүд урганаа. Яанда яа. Одоо захирал чиний тухай ярина гэсэн. Дотроо залбираад байж байгаарай чи. За. Чи одоо төгсөхгүй нэ шүү дээ. Айтаа хамгааж. Өш. Өнөөрөөнийх нь дууг үзэх үү хэдүүлээ. Үгүй шүү дээ. Урд үзэх дуугаа л тийш. За тэгье. За тий. Ямар дуу вэ? Төрсөд ирэхлээ. Тэг шүү дээ. 3 и Өнөөдөр чиний хорвоо мэндэлсэн өдөр. Үлгэрийн цэнхэр орчлон дэрсэн энэ өдөр. Найз бай амрагч бай бид бүгдээр адилхан. Бид нэгэн үед нүр тулан үлсээ. Е е тэгээ байна энэ. Яасан бэ? Яагаад байгаа вэ? Би хоолой салгаад дуулж штэ. Та нар яач вэ? Үнцөнгөрөө дуулж ил та. Чиний салгаж байгаа хоолой чинь төөр тийм салаад байна мэдв. Өө тийм хоол салаад байна уу? Чи ерөөсөө энд бити оролцсон аа? Битээ яа. За дараагийн дуу нь ямар дуу лээ? Ээж их штэ. За 3 и Дэлхийн ертөнцтэй хамгаас хөөрхөн таньда төрсөн өдрийн мэд хүргэе ээжээ оршил хорвоогийн насар доо таньда Жаргаж яваарэ миний ээжээ. Яа. Чи яагаад байгаа юм бэ? Яач вэ? Би хоолой салгаад дуулж штэ. Та нар харин яагаад байгаа юм бэ? Чи ингэж хоолой салгадаг чамд хэн зааж гисэн? Үй, заагаад байгаа юм бохгүй. Би байглаасаа төрцөн бохгүй юу? Хоолой салгана гэдэг чинь байна штэ. Үндсэн өнгөөрөө дуулаа явж байхад нь хажууд нь шал өрөнгөөр дуулахыг хоолой салгах гэж байгаа бохгүй юу? Чиний тэр шал өрөнгө чи шөөм шал өрөнгө л энэ заа юу? Йоо, чи яасан юм ойлгохгүй. Би тэгж ярих юм бол соёл урлагийн их сургуулийн эстрадуулаач ангид шалгалт өгж явсан хүн шүү бас аа. Та сүйстүү. Тий, шалгалт өгж исэн чинь нэг багш нэгээ сонсч ирсэн оо. Хаа гэж орж басна. Хөөе хүүхд минь чам заах юу ч алга. Эндээс гар дураараа дүүлэн нис гэж байгаа юм чи намайг. Амар. Энэ буруу ойлгоцсон юм байна шүү дээ. Шап шал буруу. Чамд заагаад юу ч сурахгүй яв гэсэн үг байхгүй тэр чи. Үгүй дээ, миний амын хэсэг биширсэн байхгүй юу? Би бол угаасаа ер нь төрөлхийн юм сайхан хоолойтой. Би бол ямар л бол ямар дуг хоолой салган заяа. Ээжийн, аавын, хүүхдийн, хайрын, зохиолын Чи л ямар ч бол дуг салгах уу? Ямар ч дуг салгана. За тэгвэл энийг салгач. За. Э Балиар юм чи салгачлаа шүү дээ. Наа чи салгаад байгаа юм шүү. Чамд уртын дуу салгадаг хэн заасан юм бэ? Өө би сая өөрөө бодоод олчлоо өө. Йоо, амар. ээ. Балиар яваагүй юм чи. Йоо, уртын дуу салгана шүү дээ. Найз нь тэр шүлгийг мартчихад байгаа юм аа. Юу лээ? Амьддаа бие биенээ хайрлах хүмүүсээ алив сайхнаа бусдаас битгий хармал. Хэрэггүйн зэрэг зүрхийг минь бүү шархлуул хэдий нэгэ харахгүй нөхрөө битгий түлхээрээ. За жижиг хогч шүү аа. Йоо. Яагаад байгаа бэ чи баламж шүлэг салгаа хийчлээсэн чи. Чирээд ш чинь. Тэглээ шүү дээ, би шүлэг салгачлаа шүү дээ. Би ер нь шүлэг салгаж байгаа анхны хүн баха аа. Чи Яа. зүгээр байдх үү? Зүгээр байдих үү? Яа. Би чамаас гоё битийдэх үү? За за. Йой. Би ер нь амнаас аваа гарахад юм бол салгах юм байна дөө, аа. За за би шүдний эмчээ боллоо. Хоолойны эмч боллоо. Яа юугаас. Манайха. Төрсө өдөр ийцэн. Аа. Swipe my card, then I do the nay nay. You talking to a late day? I want a Kanye, yeah, not a Ray J. So that's a no no. I'ma make back and use a Volvo. This combo beat like Dre. Ay, I already know what you're trying to say. Send you a bottle of Hennessy. За гоё юм манай ангийнхаа. Хүү эний чи энэ чигээр нь бунхан дээр байж тавьчмаар юм шүү аа. Цэцгийн баглаа болсон явж штэ. Харин тий амьд хүргэлтийн цэцэг байгаа үсттэй. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear гэрлээ. Happy birthday to you. Чи болчооч. Йоо, чи яас юм ойлгодгүй юм бэ? За болио болио. Баярлалаа найзуудаа. Ямар гоё юм бэ? Би ер нь бодлоо л доо. Үгүй яагаад ер нь төрсөн өдөр гэхээрээ эзэнд нь бүгдээрээ цэцэг өгнө гэж. Эзэн нь өөрөө тэр өдрийнхөө цэцэг нь байл та тийм биз дээ. Үнэхээр гоё харагдчих. Баярлалаа. Тэгээ би нэг гоё арга бодож олсон. За. Өнөө орой миний төрсөн өдөр дээр та нар эрэхтэй дэлхийд алдартай киноны гол дүрийн Баатрын дүрд хувилж ирнэ. За, юу гэсэн үг? Жишээ нь алдарт Малина кино байдаг штэ. Айгу царайлаг хүүхэн нөхөр зэрэгт явцсан чинь нөгөө хотын нь бүх залуучууд нүдээ унгаал авгаандар нь гарч ирэл өснөөс нь чирэл зодоол амар гоё. Гоё ухтай байд юм. Баяр амар кино. Ингээл Малина ингээл хотын гудамжаар амар гоё алхаж идэг байхгүй юу? Ингээл алхаал. Тэгэл бүх залуучууд нүдээ унгаагаал. Тэгэл Малина мэдчих мдээгүй царай гараал гараа зүнх рүүгээ оруулаад янжуур гаргаад ирлээ. Аюутоо энэ. Ойлгомжтой. Ойлголоо. За за. Мань өнөө орой малина болъё. Тэгвэл миний төрсөн өдөр муухай болно. Хын тоглож байна, тоглож байна. Гоё За байна. жижиг шүү дээ. Гоё наа. Оо багшаа. За захир чиний талаар ярьж байна. Ямар ч байсан чи хамт олонтойгоо төгсгөн юм шиг жоохон хичээгээд өгөөрэй. Багшаа, өнөө орой таныг Эцэг чинь. Үгүй чи чи одоо юу вэ нэ? Сүх чанчны хөшөөнд тавьдаг цэцэг үү юу вэ чи хөөе? Харин яг тэгж харагдаад байгаа. Та цаанаас барьж. Цэн цэн. Яг ингэмээр байгаа байхгүй юу? би тэгвэл ястаа гоё харагдаж байгаа юм байна да. Багшаа өнөөдөр миний төрсөн өдөр. За баяр хүргэе. Баярлалаа. Би тэгэд амьдралдаа анх удаа төрсөн өдрөө тэмдэглэх гэж байгаа. Тэгээ өнөө орой таныг би албан ёсоор урьж байна. Би болох юм уу? Болно шүү дээ. Та миний бас хайрлж хүндэлж явдаг багшийн нэг багхгүй юу? За, баяр. Яг гоо тэр нь ч яг үлтэй гол нь бас бэлэг сэлтэй мартваа. Төрсөн өдөр чи бэлэг чухал шүү дээ. Тийм биз дээ багшаа? Одоо Тийм төрсөн манай өдөр ангийнхан. дэмжиж Та нар өнөө орой ямар дүр төвлөх гэж байна? За за нэр орой дүрээр бэлдъя. За, чи ямар төр туйлах гэж байгаа юм бэ? Орой сюрпризтэй л байл да. За, орой уулзъя. За орой уулзъя наа. За хурдан орой болоос тий. Яа, Банжа чи орой яах юм? Орой юу? Тий. Манайха. Энд шинээр нэгдүгээр курст орсон гинэ. Тагийн хоёр хөдөөний юм явж байна. Оо, гоё. Танилцах гээд уучлаа. Ороод ирээ. Энэ нөгөө жигмэд тогмод хоёр гэдэг шиг юм байна. За сайн байцгаана уу? Сайн та сайн байна уу? Па, яаж мэдлдэг гинэ? Аа. Цээж баримл дээр цэцэг үлгцэн байна гэж чи ярьж шít. За энэ сургууль шинээр орж байгаа юу? Тий. Аа за. За аль нутгаас ирсэн? Баян онгороос. Баян онгорч хаана лээ? Уур хангаан цаана. Ойлтой наадaltaй. Дунд нь гэсэн үг. Тий. Би нэг зүйл асууя. Одоо Улаанбаатараас Баян онгор руу явбал яаж явах вэ? Багшийн дээд дээрээс даргаа ороод Баян онгорын унаанд суугаад атар лүн сан сансар өвөр хангаа хайрхан дулаан нарийн тэл Баян онгор. Яс хөрх юм бэ чи. Чи мартахааргүй бол зааж өгдөө байна. За Улаанбаатарт хаана амьдарч байна? Хайласт. Хайлаас руу чи яаж явдаг вэ? Нөгөө юу штэ? Аа, Багшийн дээд дээрээс суугаад дөрөвдүгээр дэлгүүр 100 айл, 9-р дэлгүүр 32, 17, 15, давхар 84, дундууд, хаан банктай эц, дундууд, төрийн банктай эц. Энэ хоёрыг чи шашны сургуульд авчирдаг чи юм шүү. Хангад ном уншиж байгаа юм шиг авч чи. Яагаад заавал хайл багшийн дээд суугаад байдیں۔ Өөр газар сууж болохгүй юм уу? Болохгүй. Яагаад? Тэр юу хаашаа л явна юусоо багшийн дээд дээр л очино. Тэгэхгүй бол төөрнө. Миний хоёр дүү хэсдүүдх юм байна да. Ясаха. Багшийн дээд нүүцсэн шүү дээ нөө гэлээ. Хүүрээ. Одоо яана буурин дээр нь очиж байж ах уу? Аха. Хаашаа нүүсэн юм бол Мэдгүй хайлаас руу гэсэн баг. Оо ям доо. үхсний чи яндаа. Яасан? Хайлаас руугаа яаж очих юм? Ээрээ. Яана. Юу гэж нүүж идэм бэ? Нүгөөгүй. Тогсон яах нь? Йоо, багшийн дээд нүүчүү тэгээд дуусаа бит хоёр. Яна тэр багшин дээд чинь нүүхгүй заа юу? Та хоёр чи яасан хөөх юм бэ? Ялангуяа наатлынх нь хайр игдүү хоёр зэрэг хүргээ айчих юм аа. Чам руу хандраа явцсан шүү. Дээд курсын анаа ядах ногоо зулгаал гэлээ. Чи нялх ногоо. Ядах но. Та хоёрын юугийн зулгаах вэ дээ? Энэ сургуулийн хамгийн хөндлөөчтэй оюутны нэг шүү. Бас их зүйл санах нэ. Та хоёр урд нь Улаанбаатарт орж ирж байсан үү? Үгүй. Шаудаж үзсэн үү? Үгүй. Найз охинтой юу? Үгүй. Өсөж гин үү? Тий. Би чи. Йой. Чи барьж идэх гэж шүү дээ чи. Хөш. Та хоёр тариа хийж үзсэн үү? Гүү. Задлан хийж үзсэн үү? Гүү. Наркоз хийж үзсэн үү? Гүү. Өсөж гин үү? Тий. За болио болио болио. Аха та бити ингэ зовоогоод байлгүй. Яг хоол өгөх гэж юм шиг асуугаад байна. Гэрлээ. А? Төрсөдөртөө өрчөөч. Хөгжилтэй л юм шүү дээ. Өнөөр ганц өдөр ч гэсэн гидсэн затгалаа юу гэл. Тэгэж. Нэрээ хөөрхөн ч юм уу? За за. Их чин та хоёрыг өнөө оройн төрсөн өдөртөө албан ёсоор урьж байна. Нэр нь үү? За. Нэрээ. Хаана болох юм? За байцоо. Hollywood Disco Bar. Энэ ойлгоогүй. Хаана гэсэн? Хаагийн. Hollywood Disco Bar. Игчээ тэр чинь багшийн дээдээс хаана байдیں۔ Худлаа худлаа. Их чин ер нь төрсөн өдрөө гэртээ ч тэмдэглэж магадгүй. Танаа хаа байдیں۔ Хайласт. Ямдаа. Худлаа худлаа. Сансарт. Сансарта. За энэ хоёр маань нислээ. Багшийн дээдээс пууж явд юм уу? Одоо явуулъя да. Ашгүй дээ. Йой, хөөрхөн штэ. За тэгээд Орой уулзъя. Гол нь бэлэгсэлтэй мартваа. Every day is payday. Swipe my card and I do it. Чи наадхан дагаад багшийн дэдээс өөр газар руу явчвал яах юм? Яа, бата. Наашир. Сонин болгодог шүү дээ. Ах нь хоёр дүүдээ тусална мэдв. За. Утасныхаа дугаар өгч. Яриад ах нь хаава газараас нь очиж гурлаа хамтаа очиж ойлгосон. За баярлалаа. Утастай биз дээ. Багшийн дэдээс нэг утас авсан. За тэр утасныхаа дугаарыг энэ 103-д оруулж ирэх өгчээрэй мэдв. За. Төрсөн өдөр эрэхтэй үдсэн киноныхаа баатраар хувцалж ирнэ шүү. Чи ер нь кино үзчихсэн үү? Ганцхан л кино үзсэн чи. Би мал мал гэсээр бас ганцаар кино үзсэн. За тэрүүгээр хувцлаа. Тийм шүү дээ. Одоо өөр яах юм? Жолоо. Тоонд гэрт толгой холбож. Тостой тоогоонд шүд холбож. Биш ээ. Тостой тоогоонд баг нь холбож. Тоглоё. Жолоо. Аа за. Дууцсан уу? Ой януучлаа. Би чамтай нэг юм ярих гэсэн юм л да. Аа за. Ажил ихтэй болохоор ярилцаа болохгүй байна. Бид нар 5 6 жил хамт ажиллаж амьдарсан байна. Нэг нэгээ бас тодорхой хэмжээнд мэдэрч ойлгосон байхаа гэж бодож байна. За. Тэгээ би чамд нэг юм хэлэх гэсэн юм л да. За. Жолоо. Э. Суух уу? Суй. Э. Хоёулаа суух уу? Хоёулаа суй. Тэмээд хоёулаа сууйсан. Би яг юу гэж хэлэхээ сайн мэдэхгүй байна л да. Жолоо. Өнөөдрөөс эхэлж чи энэ ажлыг хийхгүй. Оо та намайг ингэж халчиж байгаа юм уу? Халдсан уу? Биш ээ, би буруу яриад байна л да. Чи цалин авахгүй. Биш ээ, би буруу ярьж байна. За бас тэгэхэр чи ойлгохдгүй би чи Үгүй. Үгүй чи энд байна. Ажил хийхгүй гэхдээ энд байна. Үгүй болохгүй шүү дээ. Би чи ажиллаа хийгээ тэгээ цалингаа аваад охиноо тэжээхгүй бол охин маань их сургуульд орсон. Одоо төлбөр нь ихэгдээд болохоо Би тэр тухай ярих гайгүй юм л да. Тэр нэг юу асуудал биш л дээ. Юу чи над руу бити хараад бай. Би харахаар нөгөө өөрийгөө ойлгож чадахгүй байна л да. Аа. Би яг юуг буруу хийсэн? Чи юу ч буруу хийгээгүй. Би ажиллаа уг нь сайн. Сайн хийж байгаа. Яасан юм бол та? Жолоо. Би чамд. Би чамд. Утас чинь дуурчлаа. Тий, авчих уу? Тэг тэг аав. Байна уу? Юу гэж байгаа юм? Хүүшээ, төрөх болцсон юм уу? Аа, ус нь гарцсан. Хүүшээ болохгүй штэ буцаага хий. Үгүй буцаага хийгин юу яа? Их чинь одоо яваад очие. Тий, за. Яана болохоо байлаа. Манай нөгөө хажуу ашааны долгор гэдэг охин байдаг байхгүй. Жирэмсэн байсан зайлвал. Тэгээ нөгөө усны гараа бүр болохоо байлаа гин. Одоо би очихгүй болдгоо. Үн чинь байхгүй да зайлвал чи. Тий, аа. За. Би 2 секунд. 2 секунд. Би чамайг ерөөс удаахгүй. За тэгээ за. Өө яана боловсон юм бэ гэсэн. Жолоо. Би чамд хаалга. Харин тий. Жонгол. За. Намрын удлаа бугын урамтхийг сонсоорой. Намайг ухаачхыг үз гэж ээж минь та урт наслаарай. Энэ хорвоод тээж төрүүлсэн ээж таньдаа хайртай билээ. Үү! Баяр хүргэе. Үү! Юу ээ? Чи одоо юу хийгээ яваад байгаа юм бэ? Наад цэцгэндээ боогдож үхлээ шүү дээ. Хичээл бичээлдээ явж байгаа юм өн чи. Ээжээ та яасан муухай мэдрэмжгүй юм дээ. Хүн гаднаас амьдараа цэцэг болоод гой цэцэг бариад ороод ирж байгаа чинь вау миний охин ямар гоё харагдаж байна. Өнөөдөр ямар өдөр яасан ийси вау гэлтэй. Төрсөн өдөр болчиход ах чинь. Хүүшээ нэрээ тийм биш энэ чи нэрээ төрсөн өдөр нь болсон биш. Вау миний охины төрсөн өдөр болсон биш. Яасан ийси вау. Төрсөн өдрийн мэнд дэргээ болж гинөө. Аха гоё болж байна. Баярлалаа. Үгүй харин ээж нь ажил ажил гэж мөнгөнд явсаар адил. Юу гэдэг вэ? Өө төрсөн өдрийн мэнд. Ээжээ мэдэрч байгаа юм уу? Би бүр таныг өстө надаа ингэж цэцэг өгнө гэж бодож явсангүй. Та үнэхээр мэдрэмжтэй ээж юм аа. Вау, баярлалаа. Болж гинэ. Болж штэ. Баярлалаа. Ээжээ, өнөө орой ингийн заяа. Юу өнөө орой вэ? Наа чи бүр болохоо байж байна. Чи хөдлөх гэж байна уу? Тий одоо хөдлөе. Шаардлагатай бол надад утсаар яриарай. Тэги тэги. Сайн байна уу? Аа, сайн байна уу? Та ажилдаа яваагүй байсан юм уу? Ямар гоё харагдчих. Харин Гайхалтай сайхан харагдчих шүү. Иймэрхүү мэдрэмжтэй байл та. За. Баярлалаа. Өнөөдөр их онцгой өдөр л дөө. Өнөөдөр миний төрсөн өдөр. Төрсөн өдөр үү? Ямар сайхан баяр вэ? Төрсөн өдөр. За баяр хүргэе. Та надад ийм гоё цэцэг өгч байгаа юм уу? Баярлалаа. Би таныг надад ийм цэцэг өгнө гэж бодсонгүй. Вау, баярлалаа. Наа чи өстө гоё мэдрэмж штэ. За за би ингээ явъя та. За. Тий. Өө миний охин чи энэ хороогийн хамгийн мэдрэмжтэй охин байхгүй юу? Тэгээ ээжигээ явах гэж байгааг мэдээл хүрээд ирж байгаа. Тэгэхээр миний оронд ээжээ 2 хоног ажил хийнэ. Тэг шаардлага байхгүй л тий. Хийлгүй яа тийм чинь. За явлаа. Ээжээ. Үу ээж. Ингэж болохгүй штэ. Та юу яриад байгаа юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Нөгөө долгор их чинь бүр усна гараа болохоо байж ээж нь очихгүй болохгүй. Одоо ээж оронд хаашаач гарахгүй энэ ч 2 хоног ажил хийнэ. Ойлголоо. За би яваад. Болгоо штэ. Ээжээ та үнэнгээсээ яриад байгаа юм уу? Төрсөн өдрөө яаж тэмдэглэх гэж байна? Ханхаа. Зөндөө хүмүүс өрсөн байдаг төрсөн өдөр бадарлаа. Ямар ч асуудал байхгүй ахан туслана. Нааш яв. Ята чи нэр арай адилхан уу? Адилхан байна уу? Амар. Найз нь уцаа ламбарлаа, хувцаа баркатлаа гэж байгаа шүү дээ. Болж штэ. Би ямар вэ? Чи Юу хий гэж бүрслээ байгаа шүү дээ. хөө би чамайг чи үүхгүй юм байх гэж бодоод шээ. Өш би харин бүрслэгийн оо гэдгийг яаж хоолой салах вэ? Балаараа дагаж. За дараагийн зочд тогтолцгаая. Энэ бол Алуур Шинглё. Түүний охин Матилдагийн хамтаар. 3 2 1 go! За Jack Sparrow. Bruce Lee. Ямар адилхан байна уу? Адилхан байна уу? За ямар вэ найз минь? Тэр кино чи та хоёр тоглосон юм шиг. За бараг л та. Адилхан болж юу? Амар. За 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 за. Хөш чи юу болсон юм бэ? Танихгүй нөө. Яаж мэдтий? Хүн алдсан. Хүн алзаа. Хүн алдс кинон дэр ингээл найз охиноо шүүрэл нисдэг штэ. Тий. Тэгэнгүүт нэг цэцэрлэгт багийн сууж тэр маань واخгүй. Тэр чи юм мэдээ юм. Тогсон юм аа. Хувц солдгоо найз нөрөөд диж юм заяа. Аа за за тэгээд Өнөөдөр хэдүүлээ цөм авнаа. бот авнаа. Багш. Багш. Алхан ой. Вау. Вау. Йоо. Йоо. Эй! За за ямар вэ гэх Та чи харин залуулаг сэтгэлгээтэй биш үү? Манай Брюс Лигийн өвөө. Оо төгсгөөрэй. Оо. Оцмаа. Гоё юм төгсөн. Гэрлийнх үн сак байгаас та. Арай тасмаа. Арай дэндүү. Яван юм аа. За баларс. Яа. Нөгөө хайлаастай хоёр чи ирж. Гоё байна уу? Энэ арай гарига андуурсан уу? Юун баавга эмгэн шулам хоёр байж. Биш ээ, Маша баавга хоёр шүү дээ. Аа, нөгөө хүүхэлдэйн кино юу? Тий. Чи маш юм уу? Тий. Ямар өтөл царайтай маш юм бэ? Энэ их зовлон үтсэн маш юм байна. Аха тэр яг хоолоо идъя. Болоогүй. Эхлээд хоорондоо танилцгаа. Багш. За би хэн бэ? Өдөр сургууль дээр байсан багш байна. Биш ээ биш. Ямар киноны дүр вэ? Ногоон нүдэн лам. За, намайг таньж байгаа юм шүү дээ. Аа, толгой дээр байх хог овоолцсон нэг хотны хажуудуудыг мануухай. Юу вэ? За, би хэм бэ? Ларва. Ларва. Ларва гэж юу? Шар өвт. Арайч тийм. За, хоёр дүү. Би тэрийг бол таньж байгаа зү. Аа, мэдхгүй нэг сохор өвгөн гуйлагч охиноо дагуулсан л. Чи юу яриад байгаа бэ? Энэ харал та. Би сохор биш үү? Сайн хар. Аа, хоёр гомо. За над амаа мэдж ярина шүү. За. Манаха. Төрс өдрийн эзэрлээ. Өнөөдрийн хамгийн хүнд зочин төрсөн өдрийн эзэн Лугийн ээ. Лугийн ээж ирлээ. Тийм ээ. Би бол Univision-ы 803 дээр гардаг HBO-ийн хийсэн Game of Thrones киноны гол дүрийн баатар Лугийн ээж билээ. Яа. Үгүй хүүхдтэй хүүхий биш үү? Хүүхэд нь луу жилтэй юм байна. Инхри бяцхан үрмэн ээж нь ингээд явлаа. Хүүгэн том болохоор дүүлэн нисэж олон олон боолуудыг чөлөөлөх болно. Гоё манай ангийнхаа. За хардаа. За ямар вэ? Йоо, та нар ямар гоё болсон юм бэ? Ямар гоё. Багшаа та өстө гоё байна. Чи гоё юм аа. Аа, гоё байна уу? Та нар өстө гоё байна шүү за. За. За тэгэхээр ингэнэ. Багш төрсөн өдрийн салхийг хагалж өөрийн бэлгээ гардуулна гэсэн. Өөх ямар гоё юм. Юу вэ? Лугийн өндөг. Ба, манай багш чинь харин ч хамгийн мэдрэмжтэй юм биш үү? Вау! За бай зэний чи одоо. Төрч төрч учирсан төрсөн үр минь оо. Энд одоо юу төрүүлдэг хүүхэн бэ? Газар байна. Баярлалаа багшаа. За тэгэхээр одоо дүүнер бэлгээ гардуулна. Оо, авид. Ай, Аха та нөгөө нэг дин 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 гэдэг энэ дээр дараад Наадах битгий. Энэ дэр байхгүй ах намраа илч мэдөө. Сюрпризтэй байж тээ. Тийм байна. Би чамд хайртай. Эхэллээ. Дин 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 дин. Таруулан хайрхны. Ой ой ой. Юу тарлаа ярих болоо авчирч. Ариун ариун гэд эхлэч. Дин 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 дин. Ариун ха. За бодиа бодиа ши. Хайрхнаасаа салахгүй юм байна. Би луут хоёрыг хайрлж явна. баярлалаа. Яг ч байгаа. Цаанаасаа. За За. За юу Бид хараа. задлаа. За задлаа хараа. Арай арай арай. Харъя л да. Хоосон биш тийм чи. Хоёр чихэр байсны чи авцсан ба шүү дээ. За зүгээр угаарай чи. Би юу гэж авч байна? Бодлоо. Сюрприз. Биш ээ. Шиприз гэж. Тий шип юу зайраад гаж чи. Юу гинэ? Энд чи юу юм? Сюрприз наваа. Сүүн бөгж. Төрсөн өдрөөрөө нөхөртэй болчлоо. Цэн цэн цэрэн цэн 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 цэн. Хоосон биш тийм. Наа дотор чинь сэтгэл байгаа маа. Үүрд хадгалж яваарай. Сэтгэлээс илүү үнэтэй бэлэг гэж байдгүй маа. Хоолндоо орё. Хайрцаг дүүрэн сэтгэлийг чинь хариуд хоол өгье дөө. Наашир. За ганц бүжгэлчээд хоолнд орцгоё. Тий. За тэгээд нэг ая тавиад. Яа, гоё шүү мөхөө. За багшаа бүжиглээ. Багшийг өрж байна. Багшаа бүжиглээрээ. 1년만 기다려 baby. Яасан бэ? Юу вэ? Юу юм бэ? Хин бэ? Манай ангийн янжмаа юу? Юу яриад байгаа? Энд юу болоод байгаа? Төрсө өдөр. Юу төрсөн өдөр вэ? Энэ айлын эзэн хаав байна. Гэрлээ зарцж ирлээ. Тэгээд энэ төрсөн өдрийн юун чам таалагдж байна да? Хоолно. Өөр? Хоолно. Хүү. Цааш. Гөө имгэн, гөө имгэн. Яава. Маша мала наашир. Гэрлээ миний охин. Уучлаарай. Би одоохондоо лугийн ээж байна л та. Лугийн ээж миний охин. Лугийн мэ юу? Юу яриад байгаа? Энэ одоо юу цуглуулад юу хийгээ байж байгаа юм бэ чи энэ? Явцгаа. Үгүй би багш нь. За Ээжээ намайг уучлаарай л да. Таны ээж юм уу? Хадам ээж чи юм шүү. Ээж ишор цайцсан уугаад Миний охин яаж байгаа юм чи? Би чамаа 2 хоног энэ чи миний оронд ажил хийгээ байж гэж байгаа. Манай ангийнхаа намайг уучлаарай. Энэ манай гэр биш л дээ. Манай ээж энэ гэрийн үйлчлэгч нь хийдэ. Энэ айл эцэр За төрсөн өдөр гайхамшигтай сайхан болцоож байна уу? Хүүшээ Маша бавга. Яасан хөөрх юм бэ? Амар адилхан байж тээ. Аа? Сайн байна уу? сайн сайн байна. Юуг энэ дарч. Хайлаастынхан хоолдоо. Битгий орилоотой айлын эзэн ирсэн байна. Тань гэрээсэн үү? Тэ би энэ гэр ийдсэн байна. Уучлаарай хаа. Өнөөдөр миний хувьд их онцгой өдөр байна л та. Та нар миний амьдралын гэрчүүд боллоо. Аа, бас сэтгэл өө. Сэтгэл итгэл хайр бүгд багтсан. Жохлаа. Аа? Чи миний гэргий болооч. Гэрийн эзэн зарцтай дурлаад гинэгт. Ямар гоё юм бэ? Юуг нь боддсон бэ ээж авал Чи та. байж л та авах гал юм шүү дээ. Йой. Миний төрсөн өдөр зүгээр л алаа хилаа. Амар Гэрлээ. Би чамаас хууч чи миний охин болооч. хядай. Амар. Ахаа би танаас гуйж. Та миний аав болооч. Ахаа би танаас гоё. Та намайг өргөө төвчөөч. Би зөвшөөрч байна. Би ч гэсэн зөвшөөрч байна. Би ч гэсэн зөвшөөр. Халуун Экстра ам захиалцсан. халуун ам бүгдээрээ. Аа ойлгож байна ойлгож Гоё вэ. Экстра захиалцсан байгаа. Өнөөдөр хэдүүлээ сайхан баярлалаа. Та нар бүгдийг хоолнд орж байна. Өнөөдөр сайхан баярлалаа. Баяр өдөр. Хизээч мартагдашгүй төрсөн өдөр минь. Үу! За ингээд Маша баавга мөнхөө 3 диско тгөллээ те. Энэ айлд хүргэн орчуулч өгнө. Хотлоо. За явцгаах уу? Үгүй ээ хаа. 50-ын тор байна уу? Яах гэж байгаа юм? Хоол авч явах гэсэн. Энд зөндөө юм шүү дээ зүгээр идэлтий. Гэрлүүг авч явах гэж байхгүй юу? Чадаагүй юм уу? Чадаагүй. Сэтгэл чаддгүй. Та ийм гоё айл дэрж үзсэн. Үгүй. Ийм гоё төсөдөр дөргиж юу? Үгүй. Ийм гоё бүжиг танс юу? Үгүй. Өсөж чинь үү? Тий. За болоо шүү дээ. За ингэнэ. Ангийнхныгаа цуглуулад тэр ресторанд нь бутавна хэдүүлээ заяа. Тэгье.